Deluxe авто засвар оншилгооны төв. Манай Соёмбо дотгол компани 1990 онд байгуулагдсан. Энэ Монголын зах зээл дээр хамгийн анхны арилжааны даатгалын компани байгаа. А манай даатгалын компани бол нийт 10 тэрбумын хөрөнгөтэй. А нөхөн төлбөрийн нөөцийн сан бол одоо 5 тэрбум төгрөгийн нөөцийн сантай ийм даатгалын томоохон компани нэг. Өнөөдрийн байдлаар бол манай компани нь хөдөө орон нутаг Улаанбаатар хотын 18 салбартай энэ даатгалын үйл ажиллагаа явуулж байгаа. А санхүүгийн зохицуулах хорооноос зөвшөөрөлттэй одоо 32 даатгалын бүтээгдэхүүнээр үйл ажиллагаа явуулж байна. Үүний дотор бид одоо Делюкс авто центртэй энэ жилээс бол мэргэжлийн хариуцлагын даатгалаар хамтарч ажиллах ийм гэрээнд гарын үсэг зураад байна. Энэ гэрээний маань утга учир болохоор зэрэг бусдын одоо эд хөрөнгө, амь нас эрүүл мэндийг хамгаалсан ийм даатгал байгаа. Гол нь бол одоо Делюкс авто центр үйлчилж байгаа авто эзэмшигчдийн эрх ашгийг хамгаалсан, санхүүгийн эрсдэлээс хамгаалсан ийм даатгал байгаамаа. Өнөөдрийн түвшинд засварын газрууд бол маш олон байдаг. Эндээс бол одоо зарим засварчид бол одоо өөрсдийн одоо санаатан санамсаргүй үйл ажиллагааны улмаас одоо эрэг боотын дутуу чангалах байдаг юм уу, буруу угсарснаас болоод засварын газраас гарч явж байгаа замдаа бол осол аваарт өртөх асуудал бол нэлээд түгээмэл тохиолддог. Ингээ эцэстээ ямар ч хариуцах эзэнгүй өнгөрдөг. Энэ асуудлыг бол одоо эцэстэн шийдэх утгаар бол одоо Дэлгүүс авто центртэй мэргэжлийн хариуцлагын даатгал гэдэг даатгалаар бол хамтарч ажиллаж байна. За, Deluxe Auto Center одоогоор нийт ямар ямар үйлчилгээнүүдийг явуулж байна вэ? За, манай Deluxe Auto Center маань бүх төрлийн агрегат засвар, тэнхлэг тоторгоо, тос тослогоо буюу авто угаалгын үйлчилгээ гээд автомашинтай холбоотой бүх төрлийн үйлчилгээг зохицоор нь явуулж байна. Сар шинийн баяртай холбогдуулан нийт жолооч хөдөө гадаа золголтоор их явдаг. А тэр жолооч нартаа зориулан 1 минутын ухаалаг оношилгоогоо хямдруулсан байгаа. А 1 минутын ухаалаг оношилгоонд маань бүх төрлийн автомашины тэнхлэг тохиргоо, амортизаторын үйл ажиллагаа, тормозын систем буюу накладны барилт, өрөөлөө сул явдал зэргийг 1 минутанд оношилдог байгаа. За, тус үйлчилгээ маань ердөө 10,000 төгрөг болж хямдарсан байгаа. А нийт жолооч нартаа нэмж хэлэхэд манай Deluxe Auto Center маань өдөр бүр 9-өөс оройн 24 цаг хүртэл ажиллаж байна. Манай хаяг 3 4 дугаар хорооллын эцэст Deluxe Auto Center-ээр дэлгэрэнгүй мэдээллийг 75 77 9 9 91 75 89 89 91 75 88 88-аас. Дэлхийн технологиг Монголдоо Deluxe Auto засвар оношилгооны төв.